За. За өдрийн минь. За өдрийн минь. Нөгөө хоёр нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Манай төвийн номын сантай хамтран бэлтгэдэг нөгөө хоёр нэвтрүүлэг. Ээлж дугаар. За. Цаг хугацааны сонин сайхан гэд нэрлэдэг байгаа шүү дээ. За одоо гадаа 2026 он үргэлжилж байна. Бид хоёр 1973 оны 4 сард явж байна. Аялж. За, манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар BSB Finance банк санхүүгийн байгууллага хамтран ажиллаж байгаа. За, Пенерийн нэрээ чи үнэн сонин авч уншдаг байсан уу? Үгүй. Би харин Пенер биш. Би Пенерт хэлсээгүй. Тийм. Пенерт хэлсээгүй. Пенерт хэлсэх гэжсэн чинь тэр Пенерийн байгууллага татсан богдсон шүү дээ. Оо за. Би чи 89 оны 1-р ангид орсон байхгүй. За. 89 оны 9 сард 1-р ангид ороод тэгээ 90 он чинь Пенерийн байгууллага татсан богдсон юм шиг л шүү дээ. 91 онд ч юм уу тий. Ямар ч юм баатарчуд болсноо санаад байгаа. Та нарын үед нэг юу хэвлэл мэдээлэл захиал гэж ингэж шаарддаг байсан уу юу? Үгүй. Сайн дураараа тэгээ нөгөө сурагч гэдэг сонин ямар нэг монгол үчгээр гардаг гэсэн сонин байсан юм а. Тэрийг бол багшил захиал гэсэн. Бид нар бол тэр нөгөө нэг хамтлаг дуучдын зураг мураг авахгүй жил нөгөө нэг хүүхдүүдийн сонин өөрсдөө захиалдаг гэсэн. Цаанаасаа тэгээ захиал бахал гэдэг үсэн. За. Тий. Пенер үнэн гэж яаж тэгэж шахаж захиал болдог гэсэн юм аа. Уг ер нь ихэнх сонин шахаж захиал болчихно. Тий. Сонин сэтгүүл тий. За Орсын сэтгүүл ямар сэтгүүл захиалсан гэх. Хаад одоо Пенер үнэн захиалсан гэсэн үг. Тааш Орос сургууль бол гайгүй. Орос сургууль тийм юм бол байхгүй. Тийм байхгүй гайгүй тий. За. Энд чи нэг хөөрхөн юм байгаа. Одоо чи энэ нэг уншаад өгдөө. Би нүднийхээ шилэг ойрын харааны нүднийхээ шилэг. За. Ахгүй л бас. Энд чи одоо ойрын хараа модчаад байгаа. Энэ тэгээд тийм бэ. Энэ Пенер үнэн сони юм уу тий? Тий. Пенер үнэн сонины 73 оны 4-р сар гинэ. За. Тий, Пенер үнэн. Тий. Наад чи хөөх юм байгаа. Яна би нүднээ шилэг өргөцсөн юм шүү дээ. Орон бүхний пролетар нар нэг Пенерийн үнэн сонин мань нүртэл ийм сүртэй урайтай арч. За, энэ үү? Тий. За ингэж байна. Нийслэлийн 23 дугаар сургуулийн 8-ын Ф ангийн онц сурлагтан Ц гарамжав сурлагаар хоцрогсдод байнга тусалж сургуулийн хэмжээний олон нийтийн ажилд идэвхтэй оролцдог тэргүүний сурагч юм аа. Найрамдал сурагч шуудан хорооны гишүүн Ц гарамжав сурагчид захиалсан хэвлэлээ хэрхэн ашиглаж байгааг хянаж тэдэнд зөвлөдөг гинэ. Яг үнэхэр байсан. Тий. Яг нэг юм тий. Онц сурагч гээл ингээл ирэхээр амар идэвхтэй тий. Тий. Тэгээд ингээд хүүхэд алгад намайг манай гэрт өчрөж хичээл хийлгдэг охин байсан шүү дээ. Хэн? Манай сургуулиас ингээд бүр тусгаад одоо хөөрхөнд би яаж тэр охиныг цавж исэн юм бол сургуулиас бүр томилуулж байгаа юм уу тий? Би мосорлогтой. Тэгээд энэ одоо ашид одоо ингээд хичээлийн номын зааж өгчээ. Сурлагын өөдөнд тат Монгол орны одоо тий сэр сайхан коммунист хөгжил дэвшил цаад болсон чирэгдсэн юмосоо юмнуудад бүр ингээд багш гаргаж өгч яадаг уу. Тэр нь танаас хэд их чи? Гүү манай нөгөө ангийн охин. Тийм үү? Нөгөө ангийн охин хичээл залгаа та ер нь баг худлаа албаар мосоосон ч юм билүү. Ч ойлгохгүй байна. Тэр нөгөө охин гэрчийн хичээлийн зааж өгөө. Тий. Бидний үед л өстой тийм байгаа. Тэгж би энэхээ гэрт хичээл заах маах. Тийм үү? Тий. Тэр чи ингээ нөгөө их сайндал нөгөө юун дээр шалгалтан дээр хуулуулаарай гэж багшилдаг байсан. Тэгээ за гайгуунууд нь урдуураа суучаа тэгээ нөгөө гайтай хэдийгээ тэгээд бас нэг хуулуулчихыг бодоорой нэг анги байна гэд. Тийм үү? Тий. Тэрнээс биш яг ингээд энэ муу сурлага тааруу энэ үгтийг ингээд энэ хичээл дээр нэг. Та нар ингээд сурагч нар ер нь ингэдэг байсан уу? Он сурдаг нь он сурагч нартайгаа найзалдаг. Муу сурдаг нь муу сурдагтай найзалдаг. Тийм бол байгаа. Манай бол ер нь тийм журамтай. Тэгээд их сонин за уржигдрын цаад өдөр лөө нэг хүн надад мессенжерээр орж ирээд тий 81 онд 77-оос 81 онд би надтай хамт суралцж ирсэн. Орос хүү одоо ирэхүүд амьдардаг гинэ. Тэгээд одоо нэг дүүн Монголд ирсэн хашиг чадвал олж өгөөч гэсэн. Та мөн үү гэд миний зургийг тавиад 6 дугаар ангийн зургийг тавиад энэ би с левой стороны я с правой стороны хаш гэд бичсэн. Тэгээд мөн үү та гэд ороод ирд. Би мөн гэд. Тэгээд ясч нөгөө
Тэгээд бас л адилхан надтай адилхан нэг дун сардаг арс л та. Тааш одоонод дугуугаа олж байгаа юм уу тий. Гэхдээ тэгтээ сонирн байгаа үстэй. 81 онд одоо хамгийн сүүлд уулзсан бол тархан нь шүү дээ. 100. Тэгтээ тэгээ надыг санаад надыг одоо ингээд хайж ийн гэдэг чинь тий. Тэгээд би очих واخа. Ирэх рүү явах واخ. Тэгэх бах. Тий, нэг очно. Ойн арах шүү дээ. Хаяа. Тэгтээ тэр бол он сурдаг хүүхд биш юу? Надад хичээлээ нэр ар сургууль тэгж зүрх ялгардаг байсан юм. Манай англи зүгээр гэр нь ойрхон хүүхдүүд нийлдэг гэсэн. Сургал нь ямар ч хамаагүй. Сурлага бол гэр ойрхомнууд нь ойрхон. Одоо одоогоор фракц юм да. Гэр ойрхонууд нь хоорондоо гэлүүд. Тэрнээс биш сурлага морлого нэг хамаагүй. Эсвэл он сурдаг хүүхдүүдийг нэг дагалддаг нөгөө нэг цүнх баригч нар байсан. Биш нэ. Би бол тийм шээс. Нэр анхнаас тийм байхгүй. Тэгээд тэр танаа ингэж нөгөө ингэж яхаар заавал ангич охин туслахгүй нөгөө ангич охин тусалж байгаа танд. Мэдгүй тэгээд цанаас л тэгсэн юм байгаа үз. Бүхлөтө сургууль таныг жилээсэн байж тээ. Сургууль санаа зовсон. Энэ тааштай жилийн зааж үгүй. Харин яхаар ангийнх нь охтууд заамаар ангийнхаа охтууд аминдаа ингээ нөгөө үгэнд орохгүй гэсэн юм болоо. Мэдгүй тий. За. Бас. Тэр Монгол охин. Монгол охин үү тий. Ааха. Тий. За. Энэ гарамжаа гэж хүн одоо энэ нэг Монболимет группийн захирал үүсгэн байгуулагч. Өчиг эмэгтэй юм уу? Эмэгтэй хүн байдаг. Цэ гарамжаа. Тий, эмэгтэй хүн байдаг гэсэн Монболиметийн захирал. Гарамжаа гэж хүн байдаг гэсэн. Эмэгтэй хүн байдаг гэсэн. Би ингээд сонин дээр ингээд гарсан хүмүүсийн олох юмсан. Тэгээд нэг хүн над руу юу хүсэлт явуулсан. Пенерийн үнэн сонины хэддүгээр дугаар дээр миний зураг ингээд тийм ээ. Багамаа олж өгч болох уу гэд. Гэхдээ би тэр чинь хэдэн яг тэдэн он гिचгэр бүтэн жилийн би сонин ингээд нэгээр нэргүүлсэн гэж байхгүй шүү дээ. Хүчирээд өөрөө хүчирээд туслаарай л гэсэн. Тий өөрөө хайвал тий. Өөрөө хайвал тийм ээ. Оны нь санаад байгаа юм байна тий. Оны санаад байгаа юм байна. Тий. Энд тэгээд гэтээ бас ингээд нүүр R2 нь бол ийм улаанаар бас арай тод биш шүү. Тий. Тэгээ эн чинь 73 оны сонин гэдэг чинь хэвэл аюу сайн байхгүй юу? Тий. Аюу сонин тэгээд яг үнэн сонингийн юу бол ийм гоё сайн биш шүү дээ. Хэвлэл. За энэ тараа Ингуэн Тибин пионеруудын дунд гэдэг 14-р сургуульд ирсэн байлээ. Бүгд найрамдах Монгол ард улсын засгийн газрын урилгаар манай оронд найрсаг ажил хийж байгаа. Өмнөд Вьетнамын одоо үндэсний чөлөөлөх фронтын тий. Үндэсний чөлөөлөх фронтын Төв хорооны гишүүн бүгд найрамдах Өмнөд Вьетнам улсын гадаад явдлын яамны сайд Нгуyen Тибин тэргүүтээ бүгд найрамдах Өмнөд Вьетнам улсын хувьсгалт төр засгийн газрын төлөөлөгчид нийслэлийн 14-р дунд сургуульд зочлоо. Ханай хотын Чуван анагийн нэрэмжит дунд сургуультай шефийн харилцаатай тус сургуулийн багш сурагчид хүндэт зочдон ах トゥ угийн илгэсэг халуун сэтгэлээр огтлаа гинэ. Тэгээд хүндэт пионер болгосон гэх байгаа юм. За. Намайг хүндэт пионер болгосон чин сэтгэлээсээ баярлж байна. Тэгээд нэг хурцээр айл нэг бүч зүүгээ тэгээд эсвэттэй болдог. Тэр болгоо ингээл яг ингээл ийм сонин уншиж байгаа. Яг нүдэн бууж ирээд байгаа байхгүй юу? Тий. За тэгэл хүндэт одоо иргэн болголоо. Тэглээ гэл. Айгуу их тийм юм байл. Тэгээд энэ нэрэн их гоё юм энэ нараа. 73 оны 3 дугаар сарын 8-ны өдөр ойролцоо хашаанд нэгэн дээрээс бөөн гал улалдсан байх нь гинэ. Эрдэнэ хүүгийн нүдэнд амнаасаа гал сасруулан ирж яваа аимшигт амтэн мэд сүртэй харагдсан ч сэтгэлд айц төрсөнгөө. Харин гэр дотор уйлалдж байгаа хүүхдийг аврахаар усгийн орлоо. Пишингийн дэрэгдээс 2 жаалыг шүүрэн авч гараад түр амсгих гэтэл шатаж буй гэрээс бас нэг хүүхэд уйлхан сонсогдлоо. Зориг шантралгүй эргэж ороход галын нөөлөг нүрийн долоож байсан ч орон доогуур шурган цахалж байсан жаал охиныг татаж гаргаад үүд рүү алхав. Энэ бяцхан баатарлаг хүүг үр хүүхдээ авруулсан Сүхбаатарын районы 8 дугаар хорооны Хариат эцэг хээ самбу их дэ должинаар төдийгүй
Энэ явдлыг үдсэн дуусан хэн бүхэн багтан талархаж байлаа. Нийслэлийн 50 дугаар сургуулийн 3-ын А ангийн сурагч Балбарын Эрдэнэ хүүгийн эрэлхэг үйлс үе тэнгийнх нь олон мянган пионер сурагчдын зүй ёсны бахархлыг төрүүлж сайхан үлгэр дуурайл болвоо гинэ. Тийм. Тэгэхээр энэ 73 онд 50 дугаар сургуулийн 3-ын А ангид сурж исэн Эрдэнэ хүү гэж хүн байна шүү дээ. Тийм байна. Балбарын одоо байдгийн бол өөрхий. Тэгээд уг нь бол байвал байхаар шүү дээ. Байна. Тийм байвал байхаар тий. Тэгээд нөгөө аврагцсан хоёр хүүхэд нь бас байгаа. Тийм бах тий. Тэгээд 3 дугаар анги хүүхэд жоохон хүүхэд биш. Жоохон хүүхэд байгаа. Тий, жоохон хүүхэд биш. 3 дугаар анги жах чи өөрөө жоохон юм баг шүү. Харин тийм 3 хүүхэд авсан юм тий галаас. Тийм байна. Тэгээ одоо тэгээд тэр аврагцсан хүүхдүүд нь байдаг л баг. Байдаг л бах та бодвол тий. Тий. Тэгээд би бодчих л байлаа. Тэгээд энэ хүмүүсийн хувь заяа цааш хэрхэн яасан бол сонь дээ. Тий. 50 дугаар сургуулийн 3А ангийн сурагч гэж байна. 73 оны 3 сарын 8-нд гэж шүү. Йоо хаа байсан 73 он. 40 дөгш 51 жил үү? Тийм байх. 51 жилийн өмнөх явдал. Хагас 100 жил одоо өнгөрцөн гэдэг чинь бас л эргэжтэй л дээ бас. Тийм ээ. Би тэгээд тэр залууг тэр нөгөө манай ангийн хүүхэд надад тэгэж ирж сурахт нь шууд юу бодгцсон гэж 90 оныг яаж өнгөрөөсөн бол тэр залуу. Орсын ангийн хүүхдээ. Тий. Юу хийсэн? Манай шидгөө гэдэг хөрлөлт байна те. Шидгөө орсон дээ. Ер нь угаасаа л тэгвэл Иркутскийн орсон байх та. Нийтгүүд тийм юм байлгүй. Таавал юу санахгүй. Оо би хаана амьдрал би санахгүй. Уг нь Уфа хотынх гэж би бодоод ирсэн шүү дээ. Тийм үү. Тэгээд яагаад Уфаад биш одоо Иркут амьдарч байгаа мэдгүй. Тэгээд очиж жил асуунда. За энэ их сонирхоо. За. Ленины нэрийг Монгол төмөн анх сонссон гэж байгаа байхгүй юу? За. Энэ аяг өөрхөн мэдээлэл байлээ. За энэ Пенри үнэн сонины 73 оны 4-р сарын 18-ны өдрийн дугаар. За. За Ленин мэдгүй хүүхэд одоо байхгүй билээ. Гэвч хүүхдүүд та нар Ленины нэрийг Монгол төмөн анх хэдэд сонссныг мэдгүй байж болох юм аа. Октябрийн хувьсгал ялж ажилчин тариачид төрийн эзэн болсон тухай хүн төрөлхтний түүхэнд урд хожид огт сонсогдож байгуу цоо шин сонин мэдээг Октябрийн хувьсгал яснаас хойш 32 хоногийн дараа 42 хоногийн дараа гэж шүү. За. Тэгэхээр 17 он бол дарж байгаа үз. За. Монголын малчин төмөн сонсчээ гэж. Оросын ажилчин тариачид хөрөнгөтний төр засгийн газрыг түлхэн унгааж засгийн эрхийг ажилчин тариачны хувьсгал цэргийн зөвлөж шилжүүлэх их тэмцлийг өдөртөн зохион байгуулсан энэхүү хувьсгалжуулагч намын Оросын коммунист намын тэргүүлэгч нь Ленин хэмээнүй гэсэн хэмээмүй гэсэн үгсийг тэр үед бичиг мэддэг өдрийн од шиг цөөхөн хүн Монголын сонин бичиг хэмээх сонины 1917 оны 12 дугаар сарын 9-ний өдрийн дугаараас уншиж улмаар энэ мэдээ ам дамжин яригдсаар хоромхон зур Монгол нутаг даяар дүгэн тархжээ. Энэхүү их Октябрийн цуураттай хамт Ленины мөнхийн гавья Монгол орон даяар дүгж хувьсгалж үзэл санаа нь манай ард түмний тэмцэлд зоригжуулжээ. Улсын архивын ажилтан Мягмар Сүрэн гэж байна. 17 оны тэгэхээр 30 хоногийн дараа манайд сонир гарсан гэсэн үг юм ээ тийм байна. Монголын ийм сонин те тэр ямар сонин гэж байгаа вэ? Монголын сонин бичиг. Тийм Монголын сонин бичиг тэр. Тэгээ тэр үеийн юу мөг бодохгүй юу? Холбоо одоо юу тийм ээ. Холбооны тий. Тэр бүх янз хурдан гарсан. Айгуу хурдан байхгүй юу? Тийм байна. Сар гал энэ ч орж ирж байна. Энд Оросууд их байсан л да. Оросууд энд Оросууд их байсан. Тэр нөгөө нэг мэдээлэл авах хэрэгтэй л та. Тий. За. Тэгтэл татгал ороод ирсэн. 32 хоногийн дараа монголчууд Ленины тухай хүчээс сонсцсон. Хувьсгал тэнцээ болцсон юм бол. Тий. Тэгэл нөгөө бодоо занд бадсан чи сонсоод тэгээ сэртэлцээд эхэлсэн биз тээ. За. Сонирм багт бас гоё мэдээ. Харин тийм байна. Их гоё мэдээ. За. Хүн бүхний хүндэт Ленин багш. Хүндэт Ленин хүүхэд бидний багш та дуу нас гинэ. Тийм. Энэ бол өстой. За Монголын пионерын залгамжлагч 3 дугаар чуулган. Хөр ийм чуулган болгоо. Тэгээ чуулган муулган тэгээд энэ чинь зөндөө юм орно шүү дээ тий.
Өөр юм. Октын тухай хөвгүүдийн бодол. За. Нийслэлийн 2 дугаар сургуулийн 6-гийн В ангийн сурагч Давг Жамц гинэ. За. Манай ангид зоригт гэж хүү суралцдаг юм. Бид хоёр дотн сайхан үерхэн зоригт их тус чөөхөд хаал яв нөхөдөө тус хүрхийг үргэлж ирмэлзэн. Октыг хайрлах хэрэгтэй. Бидний дэргэд бид цэвэр үзэмжтэй хувцалсан аль болох ээлдэг харилцах хэрэгтэй гэж зоригт нэг биш удаа хэлснийг би санаж явдаг юм аа. Би шавдаг бол хэлээд байдаг шүү. Би санаж явдаг. Яа өстэй. Ай өөр би. За Хөвсгөл аймгийн Тариалан сумын тун сургуулийн 5 ангийн сурагч Бүрбаатар. Би олон сайн найзтай. Тэднийгээ хүндэтгэж явдаг. Манай ангийн охид хичээлдээс завтай мөч бүхнээ ашигтай өнгөрүүлэхийн төлөө өргөж шармаж явдаг юм билээ. Октын нямба хичээнгүн зан надад сайхан санагддаг гэж. За тэгсэн чинь энэ нийслэлийн 11-р сургууль гэж. За. Би октыг өргөж хүндэтгэх юмсан гэж боддог гэж байгаа. Зөө боддог заяа. Тэдний тус сайхан сэтгэл хөвгүүд биднийг өөд татаж явдаг юм шүү дээ. Одооноос бид их зүйлд сурч байна. Гэвч зарим охин олонний дунд багц ижилчин гогрог зэрэг үлгэрлэхгүй байдал гаргадаг. Хөвгүүд ухаадаг даруй зантай өгтийг л их хүнддэг юм шүү дээ гэдэг. Яа. Иш. Тэмөө богцожилсан жоохон инээс октод аваас шивхээ. Жажи гого ер тийштэй. Нэр ингэ богцожилсан гэж жоохон инээсэн ингэх юм бол зүгээр тэр үед яад шин нэрээ хүн гэж шууд л тэгж дээр хүлээж авдаг. Одоо хүртэл яг тэгж тэр читхүү байдаг шүү дээ бидний дунд. Тий. Жохон ингээд инээдэг ингээ хамаагүй ярьдаг үнэ. Энэ хөнгөн гэж. Тий. Уг нь тийм биш шүү дээ уг тийм ээ. Тий. Тэр хүний характер. Тэр хүний характер л багхгүй юу. Тий. Харин тий. Их юм ярьж болохгүй гэдэг энэ дээр чинь үнэн сонин мөн дээр баахан юм байгаа ч тий. Зөө. Тий. Амны даргуураас болдг юм ингээд ижиж. Би зөндөл сонин юу уншлаа. Тий. Гүг нэрээ тэгээд бүр ингээд цаанаас нь тийм ээ. Олон юм битээ дуураа. Тий. Юу даруухан бай. Даруухан бай. Чи зүгээр л ажиллаа хий. Тий. Зүгээр л ажиллаа хий. Нийгэмдээ чи тий. Сайн үлгэр дуур арилвал битээ төв яшиг удаадаг. Яг тийм л байгаа ч тий. Харин тий. Ингээд одоо яг л нэг нөхөр орж тэн дээр нэг ийм тэр үнэн сонин дээр байсан баг. Тий. Үнэн сонин дээр байсан. 80 оны бүр 81 оны дээр байсан. Тэгсэн чинь орж ирээл ингээд хүнтэй хангалтцаад ингээд ажлаа алдаг дулаас очдөг гинэ. За. Тий. Тэгээ манайд ийм нөхөр байна. Тий. Тэгээ амаа мэдэж явцгаа. Тий. Ажлын үрвэлтэлээ боднод гэдэг. Амар. Тэгээ нөхөр тэр ингээд бичсэн. Шууд нэр зохиол. Тий. Тэгээ аюу шалчаад юм уу гэдэг. Одоо би тэр үед байсан бол шууд алуулах юм гэдэг шүү дээ. Би шууд бичнэ. Тий. За ингэ надтай хамт ажилтдаг энэ нөхөр хаш гэж хүн байна. Тий дими жалчаал дими жалчаал тэгээ хажуугаар нь тамхи татхыг яа гэдэг. Нөхөр хаш энийгээ татсгаа. Тий. Зүгээр шууд таньшуулраа биччих байсан юм байна л да. Тэгээ энэ одоо энэ хэсэг нь болохоор айгүй тийм хүүхдүүдэд үерхэл нөхөрлийн тухай тийм байна тий. Булан байгаад байгаа ч тий. Одоо ихэд октын тухай хөвгүүдийн бодол гэчихэд хөвгүүдийн тухай октын бодол гэдэг. За мөнхт бол гинэ нийслэлийн 5 дугаар сургуулийн 8-гийн анги. Би сайн найзтай түүний нэрийг ичээ хорлоог 8-ийн Д ангид суралцдаг юм. Бид хоёр багаасаа дотн үерхсэн биеэсээ нуух юм гэж үгүй. Хөвгүүдийн тухай бид хоёр их ярилцдаг. Хөвгүүдийг ямагт хүндэтгэж үзнэ. Харин ичээ хорлоо маань хөвгүүдийн дуу цөөтэй намуухан зандан дуртай. Миний хувьд бол хөвгүүдийн эрэмгийн зоригтой бодсноо нуулгүй хилдэг нь таалагддаг юм гинэ. Яа. Энэ хоёр ч боо шал өөр вэ шүү. Бас хоёлаа тэгээ хөвгүүдийн энэ нь таалагддаг гэд. Бас ирж яг ингээд үзэл бодлоо ингээд ярих тийм ээ. Ер нь ингээд одоо ингээд хүмүүсээс ингээд ярилцлага марцлага авдаг ч юм уу тийм. Эмэгтэйчүүд нь илүү эцэгцтэй ярьдаг шүү дээ. Тийм байна. Би бас та бүр нэг радио шууд төлөв хөтөлбөр хөтлөгээд өгсөн шүү дээ тий. Тэгээ би нэг өөрөө хөтөлбөрсөн болохыг анзаардаг байсан чинь. Нэр одоо ингээд комментууд дээр хин их ингэж нэг тийм далиж хаамаагүй юм хамж ярьж байна. Ирчүүд нөгөө. Тий ирчүүд байгаа. Шал өөр хөндлөн юм орж. Тий.
Тий тэгж जैन тий. Эмэгтэйчүүд бол яг тэр сэдвийн дагуу ингээл комент бичээл болоо. Тий. Нэрээ тий Яг байж. тэгж яваад. Тий. Тэгэхээр энэ мэдхгүй нэ манахны нэг Одоо чи бид ирчихсэн гэж ярьж байгаа шал өөр. Тэг. Яваад орчих штэ. Тийм ирээ хадуураа. Яг харин энэ чи нэг ихтэй нэг онцлог юм шиг байна. Магадгүй. Эмэгтэй хүн бол айгу тий товчхон тэгээд айгу тийм нэг юу гэх юм бэ омчтой юм яриад байдаг байхгүй юу. Тэр нөгөө нэвтрүүлэг дээр нөгөө та саны нэвтрүүлэг дээр тий ийм юм ярих болоо да гэж бодож байгаа яг л ер нь тэр үнийг л ярина. За манай ирчүүд бол яав штэ. Заримдаа бүр юу ярьж байгааг шиг орч өгөх шиг. Юу хийж явах шиг орч өгöd. Тий. Ийм хүн тийм энэ үерхэл бол тэгээд хөвгүүдээ октыг хүндхийгээл тийм ээ. Биднийг юу багт байхад намайг дунд сургуульд байхад багш нар аягүй тэгж нэг үерхэл бол сурлагын дайсан гэж аягүй загнад байсан. Тийм үү? Тий. Тэр чинь өстө бүдүүлэг хоцрогдсон багш юм да. Үерхэл сурлагын дайсан тий ингээд та нар одоо ингээд хичээлийг хийх ёстой. Яах гээд ингээд тий ингээд зум охин ингээд альж гэнаа. Хүүхдүүд ингээд хоорондоо үерхэд ирэхээрэл хичээлээ хаяал сурлагын муудаал. Үерхэл бол сурлагын дайсан. Аюу практик багш тий. Харин тэг загнуулчихлээсэн. Тэгж өглөөлчихлээсэн үерхэл бол сурлагын дайсан. Тэрийг тоож байгаа юм байхгүй л дээ. Тэгээ ёо мам аюу тэгж надад заадаг шүү. Ингээд охинтой ингээд найзлаад ингэх юм бол цүнхийн барьж явдаг юм шүү юм шүү. За. Амар заадаг шүү. Зүг дотор. Шоол бол нэжтэй. Уустэй. Тэгээд хараа чиний түрүү чи нэг хэлснээр тийм ээ. Одоо ингэж энэ хараа Монгол ардын хувьсгалт намын төв хорооны 5 дугаар бүгд хорл Улаанбаатар хотын намын хорооны 1-р нарийн бичгийн дарга Баточрын алтан гэрлийг Монгол ардын хувьсгалт намын төв хорооны улс төрийн төвчөөний орлогч гишүүнээр сонгов. Пенрион дээр. Тэгээд Монгол ард хувьсгалт намын төв хорооны 5 дугаар бүгд хорл гэдэг энэ дээр хараа. Йоо хүүхд зориулсан юм уулна. Тий? Хүүхдүүдийг би бүр хараад ингээд бүгд найрамд Монгол ард улсын ардын хурлын 7 дугаар чуулган ингээд бүтэн илтгэл биш. Тийм үү? Тий. Хүүхдүүдээ гэж алуу ёо. Тий. Амар юм аасл. Тий. Одоо ингээд нэг пендрийн байгууллагын тухай ингээд гарсан чинь Африк ТV-ийн пендрийн байгууллага гэж байгаа байхгүй юу? Тий, Египтийн пендрийн байгууллага гэж байсан юм байна. Энд би уншиж байгаа шүү дээ. Египтийн за тэгээд өөр юу Анголын бас пендрийн байгууллага байдаг л ингэн. За. Тийм тэгээд сонь юм яг нэг юм улс төр ингээд утгаж оруулаад ингээд тийм юм Египтэд юм пендрийн байгууллага гэдэг. Одоо байдаг гэсэн юм. Байлгүй яах вэ? Байслэлгүй одоо. Тийм. Тийм л юмсан тийм. Тэгээд яг одоо нэг ийм бас нэг шувууны өөрөө яаж хийх үү, яаж мод услах уу, тарих уу, их хөрх юмнууд байсан. Зөндөл байна тийм ээ. Тийм бай. Цон зөвлөгөө. Энэ бол яг хүүхдүүд дээр үсэн юм бүр хөрх юмнууд. Тэгээ хөлд орчин нэмийн ургамал гээл тийм ээ. Яг өөр хөрх юмнууд бол байгаа. Гэхдээ дундуур нь тэр нандасгийн дарга марга орж ирээд идэг. Яад шиг бол тэгэл тэр үеийн юу тэгэл. Тийм байх. Тэгтээгүй ёо. Надад бол зүгээр л ямар сонь нийгэм байсан юм бэ гэж. Бүр сүлд ингээд энэ сонин уншаад эхэлсэн чинь ч баг байж олмоогүй юм шиг ямар хачин нийгэм байсан юм бэ гэж бодлоо шүү дээ. Нэг тийм. Тэгээ яг дунд нь байсан болохоор бид нар бол тий байсан нэг юм. Тэгээ байдаг л нэг юм тий. Нэг гайх. Тэр одоо та нарын үеийнхэн даа ялангуяа одоо бүр та нараас доод үеийнхэн ч гэсэн тий үеж ойлгохгүй тэр нэг мэдэхгүй юм чинь. Мэдэх гэж ч тэр аюу хэцүү нэг юм байхгүй юу. Тэгээ одоо нэг Ким Ир Чен биш нэг Ким Чин нэрийг насурсан шүү дээ. Тэгэхээр нэг амар уйлаал тий. За уйлаад үсүйд болоод тэгэхэд ингээд хүмүүс шоолоол тий байж болохгүй зүйл гэл. Миний хувьд бол байж болох зүйл байгаа байхгүй юу. Яг би тийм нэг өөрөө харцсан. Брежневыг нас барахад мам чигнэсээ үлжсэн шүү дээ. Сайн байх үстэй. Гэхдээ тэр чигээр тэгээд итгэцэл байгаа л гэсэн үг шүү дээ тий. Тийм хин болцох юм ч тэгж л байсан.
Мэдгүй коммунизмд хүрнэ гэж бодож ирсэн би л гэж. Тийм. Коммунизмд хүрэх гэж байгаа л гээл одоо сайн ажиллаадаа материал техникийн база байгуулад коммунизмд хүрчүүл хүн одоо юу зүгээр л хэрэгцээний хэрэг дэлгүүрт худалдагчгүй болох юм лээ. Тэгэл хэрэгцээний хэрэг ороод авчнаа. Тийм. Тэгээ тийм юмд хүрнэ гэж л боддог. Хүрэх байх л гэж боддог л би л тий. Хоёулаа хоёр мэдээ. Бид цаг үнэн. Тий. Тийм. За. Энд уруу дорой гэж. Уруу дорой байдлыг үзүүлсэн тоо бүртгэл гэдэг. Хөрөнгөтөн орны нүүр царай гэдэг. Энэ 79 оны 2 дугаар сарын 14. Тий. 79 оны Валентины баяраа. Тийм ээ. Ястаа бүр юу ч аахгүй сорогч авах те хинч дуулаа гэдэг 79 оны 2 дугаар 14-нд тэгийн Валентины баяр. Тэгээ адуулд үстэй. Яа тэр үе тэгэж ярьсан бол те. Тийм шүү дээ тий. Тэгээ шоколад бэлгэлдэг ингэлээ. Тий. Дурлах асуудын баяр гэдэг үл ёо. Тий. За одоо энэ дараа энд бүр итгэхэд аюу бэрх тэгээд аюу мундаг тоо баримтууд энэ ч явж байгаа байхгүй. Өнөөдөр Германы Deutsche Volkszeitung сонин. За юу холбооны бүгд найрамдаг Герман улсын бага орлоготой гэр бүлийн хүүхэд өсвөрийн үеийн уруу дорой байдлыг харуулсан тоо бүртгэлийг саяхан нийтжээ гэж. Зоо. Баруун Германы. Өрнө Герман хэлж байгаа юм тий. Өрнө Герман гэн. За тус оронд эмнэлгийн тусламж хүрэлцээгүй болон аж байдлын муу нөхцлөөс болж 1976 онд амьдралынхаа анхны жилийг давж чадлагүй 10,000 хүүхэд ертөнцөөс хальжээ. 3 түүнээс дээш хүүхэдтэй 2 гэр бүл тутмын нэг нь амьдрахад хэцүү тийм оромжинд амьдарч байна. 77 оны 14,000 сурагч оюутан амиа хорлож өгөхийг оролджээ. 77 онд. Өсвөрийн үеийнхний дунд гэмт хэрэг үйлдэх явдал өсөж байна. За албан ёсны мэдээнээс үзэхэд 75-аас 77 онд зөвхөн 14 хүртэлх насны хууль дүрм зөрчигчдийн тоо 30% өсч 90,000 хүрчээ. Өрнөд Германы Спрингерийн сонин манай оронд нохой хүүхдээс илүү сайн амьдарч байна гэж хүлээн зөвшөөрч байна. Хэн энэ бүхний хариуцлагыг хүлээх юм бэ? Энэ асуултанд хөрөнгөтний нийгэм хариулна гэж сэтгүүлч Лотеми Дорман Deutsche Volkszeitung сонинд бичжээ. Капитализм хүүхдийн тухай асуудлыг гагцхүү илүү ашигын үүднээс авч үздэг гэж тэр сэтгүүлч бичээд хүүхдэд нийгмийн зүгээс боловсрол, эрүүлийг хамгаалах, нийгмийн даатгал гэд их гарлаг гаргах хэрэгтэй болдог. Тэд ирээдүйн ажилгүйчүүдийн айрмын нэмэгдэл хүч учир тэдэнд бас л ажилгүйдлийн тусламж олгох хэрэгтэй болно. Манай оронд хүүхдэд ашиг хонжооны үүднээс л хандаж байна. Холбооны бүгд найрамдах Герман улсын байдал ийм байгааг эсэргүүцнэ гэдэг бол ичхүүргүй хуурамч үг юм гэж өгүүлжээ. Дээр дурдсан тоо баримт нь капиталист нийгмийн баян хоосон хинч байсан адилхан тэгш эрэхтэй гэсэн хөрөнгөтний үзэл сурталчдын худал хуурмгийг нь илчилж байгаа билээ гинэ. Харж байгаа үз. Баруун Герман моолж байгаа юм уу те? Тий. Тэгсэн яг эсрэгээр баруун Герман талааг амьдэрдэг байсан гэвээс те. Яг нь 74 онд нэг ардсан Германоос баруун Герман руу агарын бомбыг хийж ниссэн чинь 70 хэд онд шүү дээ. 78 онд ч үлээ 74 онд ч үлээ. Тэгээд тэр чинь янбал муу болоод тийш нисэхүү. Тий. Тэгээд бидний үед баруун Германы тийм нэг Остерман, Отто гэдэг том каталогод ороод ирсэн. За. Барааны. За. Яа, тэр нэг үзээ. Ийм юм байдгийн багтаа гэд бодоод дандаа гой өнгөт илвээс. Гой гүүртгнүүд. Тэр баруун Германы хоёр айл дотмын нэг нь оромжинд амьдэрч цаад чи. Харин тий. Тэгэхэд бид нар шал өөр юм хараад байгаа шүү дээ. Тэгээд энэ чинь зул сарын баярын бэлэгнүүд гээд гой хүүхдийн тоглоомод гээд. Тэгээд эмэгтэй хүмүүсийн жоохон нас том болоод ирсэн эмэгтэй хүмүүсийн дотор хувцсыг айгүй хүнддэг. Тэр нь болохоор зүүн Германых яг баруун Германаас яг баруун Германаас. Тэгээд ингээл чинь ингээл орж ирж байгаа шүү дээ. Тэгтээ тийм ихээр биш. Ганц ер нь айлуудад хотын айлуудад ер нь нэг ээж аав нь гадаад мадад явдаг хүмүүс. Тийм зэтгүүлүүд ер нь байдаг байсан. Арай өөр ертөнцийг уг нь хараад байгаа байхгүй юу? Тэгээ тэрийг харахгүй бол ингэж бичээд хахаар нэрээ би ч гэсэн итгэл юм байна. Капиталистууд амар ядуу амьддаг юм биш үү ста нэг. Тэгээ би дандаа зовдөг л гэж бодсон. Тийм. Би ч гэсэн ингээд чинь төв хэвэл ганц хүүхдэд зориулсан сонин дээр нь ингээд л саан чин баруун Герман, өрөндийн капиталист Герман ингэж ядуу байна ста нэг.
Тий. Хүүхдүүд нь гэмт хэрэгт орооцолтоод гөөмө хэцүү байна гэж аавал би ч гэсэн итгэлээ байна. Капиталист уч амар ядаа. Тэгээд тэр 70-д он стрессийн үед хойд солонгосын кинонд баатарлаг кинонууд гарнаа. Тэгээд тэр нь орчуулгагүй кино шатартал үзчихдэг байсан. Тий, солонгосоор юу ч яриад байгаа. Тэгтэл нэг юм ойлгоод байгаа. Кэмерсэний тий хойд солонгос, ардсан солонгос бол жинхэнэ сайн улс. Манай тал. За өвн солонгос бол Америкийн тал тэгээд амар зэрлэг хариг хэсгээд. Тэгээд нэг хоёр охины хувь тавилан гэдэг нэг кино бүр ингээд сэтгэд хоногцсон байдаг байхгүй юу. Нэг бороотой өдөр нэг хүн явж ирсэн хоёр хүүхэдтэй ингээд хоёр ихэр хүүхэд тэрж явж байгаа тэгээд халуураад өгөх гэж байгаа байхгүй юу. За тий. Тэгсэн чинь нэг залуу нэг бас нэг тариач ядуу тариач хоёр очоод тэгээд нөгөө аав нь өгчихээр нь тэр хоёр ингээд нөгөө хоёр хүүхдийн заа хоёулаа нэг нэгээр нь аваад өсгийгээд за тий. Тэгэл тэр хоёр нэг нь хоошоо явал нөгөөх нь өмнө зүг рүү явчихж байгаа. Тэгээ салчиж байгаа байхгүй юу? За. Тий. За тэгээ тэр өмнө зүг рүү явсныг нь хөл гаргуу болно, хүмүүс зодоолно, дээрлхүүлнэ, хүчин дүүлнэ. Өвөл тамаа иднэ. Яаж үгүй биш. Өмнөд солонгос руу. Тийм ээ. Гарчдаг тэнэг вэ гэж бодогдол. Би бүр тэр аадан дургуу байна. Кино үзэж явах шүү дээ. Тэгээ нөгөөх нь социалистик юм нэх гоё ингээд кино гарсан ч гэсэн нартай тэгээ дандаа ингээд нартай. Тэгэл ер нь солонгосын кино ч аягүй гоё тийм өнгөтэй штэ өнгө аягүй өнгөний юу их ер нь солонгосууд тэр өнгө тавилт аягүй сайн байсан. Тийм. Нэх гоё тийм ингээд ягаалсан өнгөтэй нэг л цаг нарлаг тийм дандаа зургалгаараа тий хүмүүс нь их гоё хувцастай яваад баруун тэгээ хүн солонгосыг гарахаар нэг бороотой ингээд тэгээд нэг юм шүн мөнд ингээд тэгээд нэг баар марны зураг ингээд галзаж яриад тэр нэг тий өөр тийм нартай мартай зураг өмнө солонгосын тухайн тийм зургал гарахад тийм юм гарахгүй эсвэл манантай тий. Тэгэл тэр донд ингээл айгу завсан нэг хүн яваа. Тэгэл нөгөө охин нь хойд солонгост биш өвн солонгос миний дүү байгаа гэж бодоод тэгэл тэр нэгэ бодож юулаад. Нэг тийм кино гэдгийг. Гэхдээ тийм кино үзсэн чи юу би өвн солонгосыг айн үздэй. Тийм шүү дээ. Харин тий нэр тийм байл ч. Гэхдээ тий даарч гарахгүй тэр өвн солонгос төр чи. Нарчихгүй. Кино орлог ер нь юу амар хүчтэй байгаа ч тийм. Харин одоо хүн бол яагаад ингээд өмнө солонгосын тухай ингээд кино одоо дүрслэл гарахдаа тэгээ нэг нартай нэг гоё тийм тий баясгалантай өдөр байж болдгоо юм байна. Баггүй шүү дээ. Эсвэл бороо хорж өдөр болох юм бол тий. Эсвэл шүнд ингээд утаа мутаа ингээд яасан нэг тийм нэг муу бүдэг гэрэл мэрэлтэй тийм газар. Эсвэл гоё гэрэлтэй газар дандаа ингээд нэг хүүхэн муухны зурагтай эсвэл нэг архины юм реклам гараад тийм ээ. Тэгж харуулна. Тэгж л харуулна. Өмнө солонгос бол бүтэхгүй болсон юм байсан. Би 90 онд заяа 90 онд ч үлээ 80 хэд онд нөө юу диплом тарьцаад милийн тогтоосон. Тэгээд би тогтоочод би найзтай хэлэхгүй. Өмнө солонгостой мандал тогтсон. Манай найз итгэхгүй. За би ч итгэхгүй. Яг гэвэл тэр өмнө солонгос чинь хамгийн амар ус ахгүй. Тийм хамгийн амар муухай тэ устай юу гэж онох. Диплом тарьцаад тогтоох уу юу? Бүр тэгж бодчихсон. За бид хоёрын цаг өнгөрсөн байна. За энэ нүргээ дуусгах гэдэг. За тэгвэл энэ нүргээд өндөрлөж байна. Бид хоёрыг тэгээд 79 оноор дараачийн нэвтрүүлгээрээ хоёулаа хинчнээс эхэлнэ. За ёо. За тэгээд манай нэвтрүүлгийг хамтран бэлтгэж байгаа Төв номын сангийн хамт олонд бас баярлалаа. Тэгээд манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар BSB Finance банк санхүүгийн байгууллага хамтран ажиллаа. Баярлалаа. За баярлалаа. За